За Монгол Улсын Ерөнхийлөгч Балтулга Төв аймгийн Борнуур сумдх энэ Тарайлангийн бүс нутагт ажиллаж байна. Ер нь Дархан Сэлэнг Төв аймгийн бүс нутгуудад ажиллаж байгаа юм. За энэ үеэр Тарайланчтад бас тус тусдаа бид ингээд борлуулалт хийгээд яваад байхгүй. Нэгдсэн нэг зохион байгуулалтанд ороод том худалдаа авчихэд нийлүүлж хорших байдлаар ингээд одоо ногоогоо нийлүүлэх юм шаардлага байна. Дэлхийн одоо олон улсын жишгийг ингэж дагах шаардлага байна гэдгийг хэлж байгаа. Тарайланчтай хувьд бол бид энэ зохион байгуулалтанд орох хэрэгтэй байна. За төрийн хувьд энэ зохион байгуулалтыг бас дэмжиж өгөөч гэсэн юм санал хүсэлтүүдийг ярьж байгаа юм. Одоо ингэж эрхэлж яриаг хөргий. Энэ зөрийнслэр би энэ хэлээ. Энэ зөөр ерөөсө төр анхаарал тавьж болтгоо. Нэгдсэн журмаар социалист нийгэм шиг. Одоо ингэхгүй л юу байна. Хүн болгон өөрснийхөө хашаанд яг нэг жоох юм хийгээд тэгээ ченж гэдэг байгаа ч тийм. Тэгээ энэ тарайланчтай амжилт дээшлэхгүй байна. Тэгээ төр өнөө тогтоогол яахан бол хэрэглэгчд одоо 500 мөнгө 600 л очиж штт. Одоо төгсчин л одоо яаж вэ? 2 3 ченж дамжаал 1000 хүрэл одоо иймэрхүү байдалтай байна. Тэгээд ард түмний худалдаа авах чадварч тийм үйлдвэрлэгч зоор хэрэглэгч гэсэн энэ гурван эрх ашигл бүгд л одоо нэг ийм л болох юм л яриад байна л дээ. 500-аар зарлаа, 700-аар хадгаллаа, 800-аар зарлаа. А ингээл хавар дахиад тэр гэрээгээ идэв. Ийм нэг ийм албан ёсны бүтцвэл болох болоо. Тэгэхгүй 2-3 хүн хоорондоо юм одоо малын бэлчээ дээрээс нь хонь авч байгаа юм шиг яваад ич болохгүй л дээ. Ингээд нэг кластер маяг руу орохгүй бол ажиллаж явахгүй байхгүй. Төрийн дэмжлэг маш их дутаа байгаа шүү дээ. Ноос ноолуур дээр бол маш их дэмжлэг өгдөг. А бид чинь бол ингээд бараг л 4 жил 4 удирдал одоо стерив төрөхөөр явж байгаа шүү дээ. Тэгэл одоо 200-аар өгөөл одоо бол мөнгөнд гацагтаал тэгэл 200-аар өгч шүү дээ. Одоо Европын холбоо, Европ бол тэр чигээр 25-30% дотацтай үжиж тэр ажлын байр хүнсний аюулгүй байдал чинь хангагдчих байгаа байхгүй. Одоо ингээд сум 8000 энэ жил тарьчлаа. Хойтон одоо 9-10000 болохыг өгөөсөхгүй. Тэгэхээр ерөөсөө оюутан сурагчд ерөөсөө намрын ажилд ерөөсөө оролцохгүй. Зөвхөн дотоод хэргийн сургууль, батлан хамгаалагчийн сургууль, цэргүүд. Тэгээ энэ жилийн үед цэрэг нөгөө татлага явагдаагүй учраас ажиллах хүч маш өн. Тэгээ тэрийгээ дагсан нөгөө ажиллах хүч ховор учраас үн маш өнд өсдөг. Сүлжээрүүгэл орохгүй болвол энд тарьж байгаа хүн энд лангуун дээр зарах гал та намайг сайд байхтал дээр лангуу нүгэн буулгаж өгөөч л гэж яриад байдаг ус. Тэгэхээр тарьж байгаа хүн лангуу руу орох ямар ч шаардлагагүй байдаг байхгүй. Тэгэл бид нар хийсэлдэ нэг гэсэн нэг. Тим завч хөлөөс гадна төрчин төлөвлөлтгүй хийсэн сулчод байгаа байхгүй.